Эгийн голын усан цахилгаан станцын төслийг бүгд найрамд хятард улсын засгийн газрын 1 тэрбум ам долларын хөнгөлтөө зээлээр санхүүжүүлэхээр болоод байгаа лээ. Гэвч эгийн голын усан цахилгаан станц барих нь дэлхийн цэнгэг усны томоохон нөөц байгаль нурын усны төвшин экосистем цөргөөр нөлөөлнө гэсэн эмээлт Оросын талд байсан юм. Зарим Монгол улс болон Орос улбаны улсын тал байгаль нурын экосистем цөрг үр дагавар учруулж болзошгүй үйл ажиллагааг хэрэгжүүлэхгүй байх тохиролцоонд хүрсэн байгаа юм а. Монгол улсад хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа зарим усан цахилгаан станц усны барилга байгууламжийн төслүүдийн талаар Орос улбаны улсад мэдээлэл өгөх уулзалт бол Улаанбаатар хотод зохион байгуулагдсан. Энэ үеэр талууд дээрх тохиролцоог хийсэн юм байна. За уг уулзалтанд Орос улбаны улсын талаас тус улсын байгалийн нөөц, экологийн яам, эрчим хүчний яам, Сибирийн болон Бурайдын шинжлэх ухааны төв, Инисе голын сав газрын усны удирдах газар, Элчин сайдын яамны төлөөллүүд бол оролцсон байгаа юм. Уулзалтаар Шүрэн, Орхон говь, Эгийн голын усан цахилгаан станц төслүүд танилцуулж Орос улбаны улсын талын асуултанд хариулсан байгаа юм. За энэ үеэр өөрийн нутаг дэвсгэр дээрх усны нөөцийг хамгаалах, ашиглах асуудлыг бийдан шийдвэрлэх Монгол улсын эрхийг хүндэтгэж Эгийн голын усан цахилгаан станц төсөл болон урьдчилсан шатны дэд бүтцийн ажлын концессийн гүйцэтгэлийг өргөжлүүлэн хэрэгжүүлэх тухай Монголын талын мэдээллийг Оросын тал анхааран хүлээн авсан гэдгийг энэ үеэр Орос улбаны улсын төлөөлөгчд мэдгдсэн байна.